Үзэгч та бүхний амгалан гэрээ. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн таам тайлбар хөтөлбөр эхэлж байна. За коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх шаардлага бодлогын зохицуулалттай холбогдох зарим үйл явдал өрнөж байна. За засгийн газар өнөөдөр ээлж туралдаанаа хийсэн. За засгийн газрын хуралдаанаас бас зарим талын шийдвэрийг гаргаад байна. За тухайлбал стратегийн ач холбогдол бүхий хүнсний зарим нэр төрлийн бүтээгдэхүүнийг төр хугацаанд гайлийн болон нэмэгцэн өртгийн албан татвараас чөлөөлөх шаардлагатай гэдэг үүднээс засгийн газар хандж байна. За энэ хүрээнд бас хэд хэдэн нэр төрлийн одоо бүтээгдэхүүнийг зайлшгүй авч үзэх ёстой юм а гэдэг тухай асуудал яригдж байгаа. За цаашдаа хүнсний бүтээгдэхүүний хомсдол үүсэхгүй байх, үнийн өсөлт бий болохгүй байхад анхаарах ёстой. За мөн хүнсний аюулгүй нөөцийг бүрдүүлэх шаардлага үүсэж байна. За тиймээс одоо зарим төрлийн бүтээгдэхүүнийг бас татвараас төр хугацаанд чөлөөлөх нь зөв гэдэг үүднээс засгийн газар хандаж холбогдох хууль тогтоолын төслийг боловсруулж одоо улсын хурлд өргөн мэдүүлгээр тогтоод байна. За хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн яамны мэдээлэлээс үзвэл улаан буудаан цаашид хомсдол үүсгэхэр байна. За тиймээс гурилан үйлдвэрлэгчдэд дэмжих гурилан үйлдвэрлэлийн одоо хэвийн нөхцөл байдлыг хангах үүднээс улаан буудааг одоо импортын гайлын болон нэмэгцэн өртгийн албан татвараас одоо чөлөөлье гэдэг одоо саналаа гаргасан. За засгийн газрын хуралдаанаас одоо тухайн саналыг дэмжиж байгаа юм а. За салбарын яамны мэдээлэлээс үзвэл 2019 онд нийтдээ 407 мянган тонн улаан буудаа хураа авч байсан. За тухайн буудаагаас 247 мянган тонныг нь одоо гурилан үйлдвэрүүдэд нийлүүлсэн гэсэн мэдээлэлтэй байгаа. За энэ буудаагаар бол 2020 оны одоо нийт жилийн хэрэгцээний гурилан үйлдвэрлэлийн хэрэгцээний одоо 80% гэл одоо гарах боломжтой гэж салбарын яамныхан тооцож байгаа. За цаана бараг 20% одоо буудаа дутагдж байна. За энэ байдлыг одоо харгалзаж үзэж цаашдаа гурилан хэрэгцээгээ бүрэн хангахын тулд ер нь бол 60 мянгаас 100 мянган тонн одоо буудаа нэмж авах импортлох зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. За мөн хүнсний аюулгүй нөөцт одоо тодорхой хэсгийг нь авах юм. За энэ байдлыг харгалзаж одоо цаашдаа татварын хөнгөлт үзүүлэх чөлөөлөх нь одоо зөв гэдэг үүднээс хандаж холбогдох тооцоог хийсэн. За ер нь бол одоо импортын улаан буудаан өнөөгийн одоо дутагдж байгаа нөхцөл байдлыг харгалзаж үзэж бодлогын зөв зохицуулалт хийж чадвал цаашдаа гурилан үн өсөхгүй байх, хангамж нь тогтвортой байх, хэвийн байх, үйлдвэрлэл одоо тасалдахгүй байх бодит боломж бүрдэнэ гэж одоо хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн сайд тайлбарлаж байна. За одоо салбарын сайд болон сангийн сайд Хүрлбаатарын яриаг үзэж тавханд хүргье. Өнгөрсөн оны төгсгөл дээр хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлаар хэлэлцээд энэ дутагдж байгаа 60 мянган тонн будааг одоо импортоор авахар шийдсэн. Энэ дагуу тендер зарлагдаад аж ахуйн нэгжүүд ирхээ аваад ингээд одоо төрүүчин импортоор орж ирж байна. Одоо замд 32 мянган тонн будаа явж байгаа юм одоо мэдээ байгаа. За сая 2 сарын 20-ны өдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хуралдаж энэ коронавирусын тархалттай холбоотой тодорхой хэмжээний нөөц бүрдүүлэх шаардлага байгааг харгалзан үзэж гурилан үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэл өгсөн байгаа. Гурилан үйлдвэрлэгчдийн холбоо одоо ийм санал тавьж бас үндэсний аюулгүй байдлын зөвлөлд тандсан билээ. Ингээд шат шатандаа ярьжгаад ингээд нэмж одоо ахад 100 мянган тонн будаа импортлох одоо ийм зөвшөөрлийг олгохоор тендер зарлагдаа явж байна. За энэ нь бол хамгийн гол нь одоо ингээд хүнсний аюулгүй байдлын нөөц бий болгох. За хэрвээ болцоогоор бол бас одоо экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжийг бүрдүүлэх зорилготой. За энэ одоо шинээр нэмж импортлох 100 мянган тонн будаан дотор 10 мянган тонныг нь одоо энэ спиртийн зорилтоор оруулж ирж байгаа түүхийд байгаа. Энэ маань одоо коронавирусын тархалтай холбоотой энэ ариутгалын бодис үйлдвэрлэх спиртийн хэрэгцээ хангагдаж чадахгүй дутагдaltaй байгаатай холбоотой. 10 мянган тонны юм хуваарийсэн. За ингээд энэ 100 мянган тонны тендер бол зарлагдаад одоо 3 сарын 6-ны өдөр хуулийнхаа дагуу нэгдэнэ. За ер нь үл манай улсын өөрийнхөө дотоодод үйлдвэрлэсэн будаагаар гурил хийх нь үл энэ зайлшгүй стратегийн чухал асуудал. За нэгэнт өөрийнхөө хэрэгцээний 30 хүртэл хувийг 80 хувийг л өөрөө хангаж чадах хэмжээний будаатай юм чинь тодорхой хэмжээний хомсдол заавал гарах нь дээ. Шинэ ургацтай залгах хүртэл. Тэгэхээр энэ хугацаанд гурилан хомсдол гарахгүй байхын тулд зайлшгүй импортын одоо будаа авч гурил үйлдвэрлэх шаардлага байгаа. За ингээд энэ одоо импортыг бол бид нэр
шинэ ургацтай золгох хүртэл хэрэглэх гурилынхаа хэмжээнд тааруулж импортынхаа хэмжээг тодорхойлсон байгаа. Шинэ ургацаа хураагаад авангууд одоо дотоодынхаа үйлдвэрлэлээр үйл ажиллагаагаа явуулна. Нодин жил одоо 9-10 сард дотоодын ургацаа хурааж аваад тэрнээс хойш өөрийнхөө үйлдвэрлэлээр явж штэ. Яг энэнтэй адилхан цаашдаа газар тариалангийн одоо энэ цикл маань ингэж л явагдаж штэ. Тэгэхээр 6, 7, 8 сард зах зээл дээр гурилын хомсдол бий болох эрсдэл байгаа учраас зайлшгүй одоо 60 мянган тонн будааг бол ингэж импортлох хэрэгцээ шаардлага гарсан. За энэ будааг бол юу гэдгийг улс яам одоо худалдаж аваад оруулж ирэх гэж байгаа будаа биш ээ. Энэ үл одоо Монгол улсын хуулийн дагуу тендер зарлагдаад гурил үйлдвэрлэгчид энэ эрхийг олгоно. Гурил үйлдвэрлэгчид өөрсдөө будаагаа одоо газар дээр нь очиод сонгоод эрүүл ахуйн шаардлагаа хангасан, чанарын шаардлагаа хангасан будаагаа авна шүү дээ. За ер нь бол одоо Оросын холбооны улс бодоо дэлхийд дахинд бол будааны үнэ бол одоо өсөж байна. Өндөр үнэтэй байна. Тийм учраас энэ бол одоо бас тодорхой хэмжээний зөксөл шаардлагатай. Тийм учраас импортоор орж ирж байгаа будааны одоо үнийг харгалзан үзээд дотоодынхоо гурилан бүтээгдэхүүний үнийг өсгөхгүй байхын тулд гурил үйлдвэрлэх зөвлөлтөөр оруулж ирж байгаа улаан будаан, гайлийн болоод нэмүү үртгийн албан татварыг чөлөөлөхөөр засгийн газар шийдсэн улсын их хурлын хууль өргөн барьж байгаа. Хамгийн гол нь бид нар нөгөө үнийн өсөлт явагдчих магадгүй гэж нэгдүгээр болгоомжлсон. За хоёрдугаарт нь тасалбал одоо гарчих магадгүй болгоомжилж исэн. А ихтэй бол одоо бүгд нэгтгэж дурдсаар дамжаад нөгөө ачаа бараа бол хэвэн орж ирж байгаа шүү дээ. Тэгээд экспортоо нэмэгдүүлэх, экспортоо одоо хийж эхлэх нүүрс газрын тос болон бусад ашигт малтнуудыг одоо Монгол улсын бондуудаар гаргах юм бэлтгэл ажлууд нь хийгдээд хятадын талтайгаа ойлголцоо явж байгаа. За хятадын тал дээр бол ариутгалын бас тийм холбогдох төхөөрөмжүүдийг суулгаж байгаа. Тэгэхээр бол бид нар утгагүй ингээд экспортоо эхлүүлчихнэ. Тэгэхээр нөгөө ус үзээгүй жиж хормоо шуудж яах вэ? Юмнуудаа бид нар нөхцөл байдлаа мэдрээд зохицуулаад одоо явчнаа л гэсэн имерхүүл бодолтой байгаа. Одоо тэгээ сая өнөөдрийн хурлдаан дээрээс ялаа түрүүн яригчээснээс бол өндөг асагцсны таавууд анзаарсан байх. Яагад тэгвэл өндөг болсон манай үндэсний аж ахуйн нэгжүүд маань өртөө бас нэлээ гайгүй үйлдвэрлэлчтэй зас удаан хугацаанд хадгалж болдгоо тийм ээ. Бараа гэж хүнсний бараа. Тэгээд бүх төрлийн будаа, ургамлын тос, цагаан будаа эсэн чихэр нэг оруулж ирэх. Энэ бол орж ирж байгаа үед нь авах татвар бол 2 сараар хугацаагаар хойшлуулсан. 2 сарын дараа гэхэд бол чулуумал сарын дараа эхэлчихсэн шүү дээ. Тэгээд түүний дараа тэр оруулж ирсэн нь одоо татврыг нэг удаа одоо татвараас чөлөөлөх хуулийг нь бол улсын хурлд өнөөдөр засгийн газраар яриад хилцээд улсын хурлд өргөн мэдүүлэхээр болцсон байж байгаа. Зорилго нь тийм. Тэгэхээр энэ дээр бол одоо нөхцөл байдал бол цаашдаа юу эргүүлж нэ гэж бодож байгаа. За стратегийн ачаал үйлдвэрлэхийн хүнсний зарим нэр төрлийн бүтээгдэхүүнийг татвараас чөлөөлөхтэй холбогдох тогтоолын төслийг засгийн газар улсын хурлд өргөн мэдүүлнэ. За улсын хурал тухайн асуудлыг хилэлцэж эцсийн шийдсэн нөхцөлд одоо татвараас чөлөөлөх бодлого 2020 оны 3 дугаар сарын 1-ээс эхлэн за 6 дугаар сарын 30-ны өдрийг хүртэлх хугацаанд үйлчлэнэ гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон эрүүл мэндийн яам ээлжид мэдээлэл хийсэн. За олон улсын байгууллагын мэдээллээс үзвэл дэлхийн улс орнуудад коронавирусын халдварын тархалтын хүрээ одоо байн нэмэгдэж байна. За одоогоор нийт 72 улс орнд одоо халдвар бүрдэгцэн гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөл мэдээлж байгаа. За хувийн хамгаалах хэрэгслийн хомсдол улс орнуудад үүсэж байна гэсэн тайлбарыг бас олон улсын байгууллагын өгч байна. За Монгол улсад коронавирусын халдвар илрээгүй бүртгэгдээгүй байгаа. За гэхдээ өнгөрсөн хугацаанд нийт одоо 840 гаруй хүнийг ажиглалтанд авсан байна. За өнөөдрийн байдлаар 461 хүн ажиглалтанд байна гэсэн мэдээллийг салбарын яамныхан өгч байгаа. За зарим иргэнийг одоо тусгаарлалтанд авсан, шинжилгээ хийгдэж байгаа. За иргэдийн хувьд одоо тайвшрч болохгүй. Цаашдаа коронавирусын халдвараас одоо өрсөн сэргийлэх эрсдлээс хамгаалах чиглэлд одоо бүх төвшөндөө анхаарах ёстой юм аа гэдгийг яамны төлөөллүүд сануулж байгаа. За одоо хэвлийн баг хурлын явцаас үсгэж таавханд хүргье.
оны хоёрны дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр дэлхийн 72 улсад COVID-19 халдварын нийт 90,870 тохиолдол бүртгэгдээ 3,112 хүн насварсан байна. Сүүлийн 24 цагийн байдлаар сүүлийн 24 цагт Андор, Йордан, Марокко, Португал, Тунис, Сенегал, Сауди Араб зэрэг 8 орнд халдвар бүртгэгдсэн. Сүүлийн 24 цагт Хятад улсад 130 шинэ тохиолдол бүртгэгдсэн нь 1 сарын 20-ос хойш хамгийн бага үзүүлэлт болж байна. 31 нь нас орол зөвхөн Хүбэй мужид гарсан. Хятад улсад дэгдэлт хязгаарлагдаж байгаа нийт сэжигтэй тохиолдлын тоо буурч 129 болсон. За Хүбэйгээс бусад мужид 6 тохиолдол нас орол бүртгэдэггүй байна. За шинэ тохиолдлын 80% нь дөрвөн дүнцэн 3 орнд гарч ийн өмнө Солонгос, Итали, Иран бүртгэж байна. Эрүүл мэндийн байгууллагын тооцоогоор сар бүр 76 сая бэлгийн 98 сая амны хаалт 1.6 сая нүдний шил шаардагдах ба хувийн хамгааллын хэрэгслийн хангамжийг одоогоос 40%-аар нэмэгдүүлэх бол шаардлагатай байгаа. Бэлгийн амны хаалт нэг удаагийн халаад өмсгөл нүүрний хаалт зэрэг хувийн хамгаалах хэрэгслийн үрлэгэн зохисгүй хэрэглэнээс үүдэн эрүүл мэндийн ажилчид хөлцөхгүй байх хоолсд үүсэх нөхцөл хүргэж болзошгүй байна. За үүнтэй холбоотойгоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хувийн хамгаалах хэрэгслийг зөв зохистой хэрэглэх талаар удирдамж заавар гаргаад байна. Америкийн нэгдсэн улсад COVID-19 халдварын тохиолдол бол нэмэгдэж байна. За сүүлийн 24 цагийн дотор шинэ халдвар авсан тохиолдол 18-аар нэмэгдэж нийт халдварын тохиолдол 122. 9 нас баралт одоо бүртгэгдсэн байна. За тус улсад гарсан тохиолдлуудын 48 нь бол Ухаан хот болон Diamond Princess хөлөг онгоцноос сатаж авсан тус улсын иргэд байгаа. Улсын 74 тохиолдол нь Америкийн нэгдсэн улсын 13 мужид дахин гарсан ийм байдалтай байна. За халдварын тохиолдлууд одоо нэмэгдэж байгаатай холбогдуулан дэлхийн улс орнууд янз бүрийн одоо хязгаарлалтын арга хэмжээнүүд авж байна. А зарим улсууд нь хязгаарлалтын арга хэмжээгээ өргөлтгөж байна. За тухайлхын болвол за Сингапур улсын хувьд бол тохиолдлын тоо 2-оор нэмэгдэж нийт тохиолдол 110 болсон байна. За тэгээ халдварыг цааш тархахгүй байх зорилгоор одоо өмнө хэрэгжүүлж ирсэн Иран, Итали, бүгд найрамд Солонгос улс зэрэг зорчсон төвхтэй зорчигчдыг болоод өөрийн улсад оруулах байсан арга хэмжээг өргөтгөж, тэдгээр улсад аялсан иргэдийг Сингапур улсаар дамжих буюу транзит хэсгээр одоо нэвтрүүлэхийг одоо хоригдсан ийм шийдвэрийг бол одоо авахар болсон байна. За тэрчлэн дээрх улсуудаас ирж байгаа өөрийн улсын иргэд болон тус улсад байнгын оршин суугч иргэдийг өөрийнхөө гэрт 14 хоног өөрийгөө тусгаарлах шаардлагыг бол Сингапур улсын зүгээс тавих ийм шийдвэр гаргасан байна. За мөн Тайланд улсын зүгээс их юм болоод Япон, Герман, Өмнөд Солонгос, бүгд найрамдах Хятад ард улс, за үүнд бол Макао, Хонконг, Тайваныг оролцуулж байгаа. Сингапур, Франц, Итали, Иран зэрэг улсыг бол халдварт өвчний голомт гэж үзэж, за энэ улсуудаас ирсэн ямар ч хүнийг 14 хоног өөрийгөө гэртээ тусгаарлах шаардлага тавьж байгаа. Тэрчлэн эрх бүхий байгууллагын зөвшөөрлөгөөр өөрийнхөө гэр орноос гарч явахыг хориглосон шийдвэрийг Тайландын эрх баригчид гаргасан байна. За Иран улсын хувьд хэм болвол яг 1-7 хоногийн өмнө халдварын тохиолдол 100 гаруй өртгөгдсөн байсан. За 1-7 хоногийн дараа буюу одоо өчигдөр мягмар гарагийн байдлаар нийт халдварын тохиолдол 2336 болж өссөн. 77 нас бол өртгөгдсөн ийм байдалтай байна. За тэрчлэн Иран улсын парламентийн 23 гишүүнд бол коронавирусын шинжилгээний хариу эерэг буюу халдвартай гэж гарсан байгаа учраас тус улсын парламентийн спикерийн зүгээс одоо хурлааны үйл ажиллагааг бол тодорхой хугацаагаар завсарласан ийм арга хэмжээ авсан байна. За бусад улсуудад бол халдварын тохиолдол нэмэгдэж байгаатай холбогдуулаад ингээд тархурцсан хувь тарах юм бол бүгд одоо халдвар гарсан улс орнуудад зорчсон төвхтэй аль эсвэл тус улсад зорчсон иргэдийн ойрын харилцаа байна гэсэн ийм одоо дүр зураг гарч байна. За Европ төвд бол Итали улсын хувьд бол тохиолдлын тоо 466-аар нэмэгдэж нийт халдварын тоо 2500 гарсан байна. Мөн нас баралтын хувьд 79 нас баралт бүртгэгдсэн ийм мэдээлэлтэй байна. Дэлхийн улс орнуудад бас энэ коронавирусын халдварыг харахад
та бүхэнд бол нэг одоо 2-3 зүйлийг ойлгомжтой байгаа юм. А нэгдүгээрт нь бол хүн амын бөөгнөрд бол үнэхээр одоо энэ өвчнийг бол тарах одоо юм үндсэн шалтгаан болж байна. Нэгдүгээрт нь энэний одоо жишээ бол энэ Diamond Princess одоо хөлөг онгоцон дээр байгаа хүмүүсийн одоо өвчлөл харуулж байгаа. За хоёр дагаарт нь бол ер нь одоо өвчл гарсан бүс нутагт аялсан тохиолдол бол цаашдаа өөрийн эх орондоо бол халдварыг авчирч байна гэсэн одоо ийм зүйл. Ийм учраас манай эрүүл мэндийн яамнаас 1 сарын 6-наас эхлээд өвчл гарсан бүс нутагт иргэдийг аялахгүй зорчихгүй байх гэсэн ийм зөвлөмжийг өгч байгаа. Гэтэл одоо хүртэл манай улсууд бол бас одоо аялах, зорчих ийм одоо асуудлууд байна. Тийм учраас энэ дэлхийн одоо өвчл өнөөдрийн байдлаар бүртгэж байгаа энэ 76 орнд одоо аль болох ер нь зорчихгүй байхыг бол иргэдүүдтэй бид нар одоо ард иргэдтэй дахин дахин сануулмаар байна. За 3 дугаарт нь өвчл одоо бүртгэснээс хойш маш одоо хүчтэй өндөр тархалттай байна. Тэгээд манай эрсэл бүлийн хүмүүсийн одоо буюу өндөр настан, одоо сахарын өвчтэй, хавдартай гих мэтлэн ийм эрсэл бүлийн хүн амын нас баралт одоо их байна гэвэл маш одоо эдийн засгийн өндөр хөгжилтэй бидний байнга жишээ авдаг Америкийн нэгдсэн улсад бол өдрөөс өдөрт бол энэ өвчлөөр нас барах хүний тоо бол нэмэгдэж байна. Ийм учраас бас үнэхээр бид нар бол нэгэнд ороод ирэх юм бодвол хүчин мөхсдөх юм байна гэдэг тод жишээ одоо харуулж байна. За бас мөн тайвшрч болохгүй Сингапур улс бол бас энэ өвчл бүртгэснээс хойш ихний одоо 3-4 тохиоллоо одоо барьж авсан. Тэгээд сайн эмчилсэн. Сүүлийн одоо 16 хоног өвчл бүртгдээгүй 50 одоо орны жагсаалтанд орж исэн бол өнөөдрөөс дахиад өвчл нэмэгдээд ингээд гарч ирж байна. Тэгэхээр бид нар ер нь өвчл орж ирээгүй байна. За орж ирсэн ч гэсэн бага тохиолдол бол одоо гараад энэ голомтоо бид нэр барьчлаа гэж ерөөсөө тайвширч болохгүй одоо энэ өвчл бол харуулж байна гэдгийг бас дахин хэлмээр байна. За эмнэлгийн тусламж үйлчилгээ ер нь бол хэвээ явагдаж байгаа. За энэ 1 сарын 9-ноос хойш бол нийтдээ 841 тохиолдлыг бид нар бол ажиглалтанд авсан байна өнөөдрийн байдлаар. Яг одоо өнөөдөр бол ажиглалтанд 461 хүн бол байна гэсэн ийм мэдээлэл бол бидэнд байгаа. За халдвар төвчин судлалын үндэсний цог, цэргийн төв эмнэлэг, 2 дугаар эмнэлэг, асралт мэд, жаргалнтын аамад, баг баянд, мөн сэлэнг, дархан аймагуудад гэх зэргээр бол ажиглалтанд бол хүмүүсийг авсан байгаа. За уучлан онцоор одоо өчигдөр мэдээл хийснээс хойш яг өнөөдөр хүртэлх хугацаанд Москва Улаанбаатарын чиглэлд ирсэн онцоор 138 иргэн ирсэн. За энэ иргэдээс бол 3 хүнийг бол халдвар төвчөө судлын үндэсний төвөөр бид нар бол шилжүүлж хяналтанд авчээ. За эрхүү Улаанбаатарын чиглэлийн автобус юу богоноор поездар ирсэн хүмүүсийг бол дарханд 12 хүнийг авч ингэж ажиллаж байгаа гэдгийг хэлье. За коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх, за эрсдлээс хамгаалах чиглэлээр олон улсын бас холбогдох байгууллагын зөвлөх баг Монголд ажиллаж байгаа. За одоогоор нийслэлийн зарим одоо төв эмнэлгүүдэд ажиллаж байна гэсэн мэдээллийг эрүүл мэндийн яамныхан өгч байна. За цаашид бас зарим аймаг орон нутагт ажиллах чиглэлтэй байгаа тухай яригдж байгаа. За мөн эрүүл мэндийн байгууллагын зарим төлөөллийн бүрэлдэхүүн бүхий ажлын хэсэг Оросын холбооны улсаас одоо туршлага судлах үүднээс удахгүй ажиллана гэсэн чиглэлтэй байна. За тухайн ажлын хэсгийнхний хувьд бас Оросын холбооны улсаас эмнэлгийн хэрэгслүүдийг авах хүсэлтийг гаргана гэсэн чиглэлтэй байна. За мөн эрсдэлтэй бүлгийн хүмүүст иргэдэд зөвлөмж өргүүлж байна. За албан байгууллагууд бас зөвлөмж өгсөн гэдгийг одоо эрүүл мэндийн яамныхан тайлбарлаж байгаа. За эрүүл мэндийн ажилтнуудыг бас сургалтанд хамруулж байна. Ер нь одоо коронавирусын болзошгүй эрсдлээс хамгаалах чиглэлээр бүх талдаа одоо бэлэн байдлыг хангах ёстой гэдэг үүднээс одоо тайлбар өгч байгаа. За мөн аж ахуй нэгж байгууллагуудад тодорхой хугацаанд бас хяналт шалгалт хийсэн, зөрчил гаргасан зарим аж ахуй нэгжүүдэд одоо торгуул ногдуулах, хариуцлага хүлээлгэх чиглэлээр анхаарч ажилласан гэдэг тайлбарыгч мэрэгжлийн одоо хяналтын байгууллагын өгч байгаа. За мөн иргэдийн хувьд одоо нийтийн эзэмшлийн зам талбайд одоо гард дээрээс худалдаа эрхлэхгүй байх ёстой. За энэ чиглэлийн одоо үйлдэлийг бас хоригдсон, зогсоосон гэсэн тайлбарыг одоо мэрэгжлийн хяналтын байгууллагын төлөөлөл өгч байгаа юм аа. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо дэлхийн томоохон хотуудын цагаарын мэдээг хүргэе.
Хөтөлбөр үргэлжилж байна. Одоо гадаад мэдээний албанаас үлдсэн таймыг хүргэн, за студид редактор Ариун Чимэг ажиллаж байна. Арай мэдэргүй. За олон улсын төвшөнд коронавирусын тархалт ямар төвшөнд байна? Сүүлийн үед одоо гаргасан хамгийн сүүлийн мэдээлэлээс танилцуулъя. За өнөөдрийн байдлаар бол COVID-19-ийн халдвар дэлхийн 80 гаруй улс газар нутагт тархсан юм мэдээтэй байна. За сүүлийн 24 цагийн байдлаар Хятад улсад шинээр халдвар тохиолдол 119 бүртгэгдсэн бол Өмнөд Солонгос улсад 142 тохиолдол бүртгэгдсэн. Энэ үзүүлэлтийн хувьд Хятад одоо вирусны тархалт саарч харин Өмнөд Солонгос улсад нэмэгдэх төлөвтэй байна гэдгийг анагаах ухааны салбарынхан онцолж байна. За дэлхийн 80 гаруй улсаас Хятад, Өмнөд Солонгос, Итали, Иран, Франц, Япон зэрэг улс орнуудад COVID-19-ийн тархалт өндөр хувьтай байна. Иймд улс орнууд дор бүрнээ вирусны тархалт нэмэгдэхээс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч хэрэгжүүлсээр байгаа. Тухайлбал Иран улсад мягмар гарагт 835 шинэ тохиолдол бүртгэгдэж, вирусны халдвараар насварсан хүний тоогоор Хятадын дараа орж байна. За шашны дээд удирдагчийн нэг зөвлөх насварсан, мөн одоо хууль тогтоох байгууллагын 23 гишүүн одоо COVID-19-ийн халдвар авсан. За ер нь бол Иран улсын удирдах дээд төвшөнд халдварын тархалт бас бусад улсуудтай харьцуулахад бол өндөр хувьтай байна гэдэг ийм болгоомжлол бас байгаа. За иймд одоо тус улсын эрх баригчид вирусны тархалтыг зогсоохын тулд армийн 300 мянган алба хаагчийг дайчлахаар шийдвэрлэж байна. За түүнчлэн халдвар хурдан тархаж байгаа улс орнуудын нэг Итали одоо хойд бүс нутгийнхаа хэд хэдэн хотод хөл хорой тогтоож байгаа. Мөн хөрш Франц улсад зарим одоо мужуудынхаа сургууль цэцэрлэгийг төр хааж иргэдээ одоо ойрын хугацаанд гэртээ байхайг зөвлөж байна. За Америкийн нэгдсэн улсын 12 мужид COVID-19-ийн халдвар тархаж 100 гаруй хүн халдвар авч 9 хүн насварсан сүүлийн мэдээ ирж байна. Иймд одоо Америкийн нэгдсэн улс вирусны тархалт өндөр байгаа улс орнууд руу зорчих хөдөлгөөнд одоо нэмж хязгаарлал тогтоож магадгүй байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 92 улс одоо Өмнөд Солонгос улсаас ирэх зорчигчдод хилийн хориг тавьж хөл хорой тогтоохоор шийдвэрлсэн. За мөн 38 улс сүүлийн 2-7 хоногт Өмнөд Солонгос улсад зорчсон иргэдийг хилээр нэвтрэхийг хориглож байна. За түүнчлэн булангийн улс орнууд бас вирусны тархалт Иран улсад өндөр хувьтай байгаа учраас одоо аяллийн хориг тавих хил гал дээр эрүүл мэндийн үзлэг шалгалтаа нэмэгдүүлэх зэрэг арга хэмжээг авч урлаг спортын үйл ажиллагааг бас цуцлж эхэлж байна. Ер нь олон улсын төвшөнд дан ганц Өмнөд Солонгос улсын иргэд ч гэлтгүй ер нь дэлхийд хамгийн одоо коронавирусны тархалт хамгийн өндөр хувьтай байгаа улс орнуудтай харилцахтаа дэлхийн улс орнууд ер нь бол их болгоомжтой хандаж байна. За тухайлбал тухайн одоо коронавирусын тархалт өндөр байгаа улс орнуудаас ирж байгаа аялал, за мөн одоо зорчигчдыг эрүүл мэндийг нь хянах, за хил дээр одоо төр хориглох өөрсдийн иргэдийг 14 хоног одоо карантинд байлгаж байгаа оруулахаас гадна коронавирусны дэгдэлт өндөр байгаа улс орнуудаас ирж байгаа иргэдийг одоо хилээрээ нэвтрүүлэхгүй байх ийм одоо арга хэмжээнүүдийг бол шатраатаа авч хэрэгжүүлж байна. За Оросын холбооны улсын хувьд бол вирусны тархалт олон улсад хурдтай нэмэгдэж байгаатай холбогдуулаад амны хаалт, эмнэлгийн нэг удаагийн хувцас хэрэглэлийг гадаад зах зээлд экспортлохоо төр хугацаанд зогсоож байгаа юм байна. Энэ нь дотооддоо вирусны тархалт нэмэгдэхээс урьдчилан сэргийлэх зорилготойгоос биш, бусад хүмүүнлэгийн зорилгоор экспортлогдох эмнэлгийн амны хаалт, хэрэгсэл, хувцас зэрэгт бол хамаарахгүй юм байна. За 1 тэрбум гаруй хүн амтай нэгтгэг улсад вирусны халдвар авсан тохиолдол өнөөдрийн байдлаар 28 бүртгэгдсэн. За тэдгээрээс 14 нь одоо Итали улсын иргэд байна. За нэгтгэгийн эрх баригчид олон улсын болоо дотоодын бүх нийслэгийн зорчигчдыг хил дээр эрүүл мэндийн шалгаж оруулах жором хэрэгжүүлж эхэлж байгаа гэж одоо тус улсын эрүүл мэндийн сайд мэдгдсэн байна. За коронавирусны тархалттай холбоотойгоор олон улсын хэмжээнд урлаг спортын олон үйл ажиллагааг цуцлаж хойшлуулж байгаа. За үүн дотор эрэх 7-р сарын сүүлэр болох Токиогийн зуны олимпийн наадам төлөвлөсөн хугацаанд болох хэсгээр олон улсын төвшөнд бол эргэлзэх хандлагатай байгаа. За Япон улсын хувьд олимпийн наадмыг төлөвлөсөн хугацаанд зохион байгуулна гэж засгийн газрын хэвлийн төлөөлөгч нь өнөөдөр өглөө мэдгдсэн байна. Харин олимп хариуцсан сайд нь хэрв вирусны тархалт улам өргөжөөд нөхцөл байдал хүндрвэл олон улсын олимпийн хороотой байгуулсан гэрээний дагуу цуцлах хэсгийг шийднэ гэж мэдгдсэн байна. За харин дэлхийн эрүүл мэндийн байгууллага Токиогийн олимпийн наадмыг хойшлуулах цуцлах хэсгтэй холбоотой шийдвэр гаргахад эрт байна гэж үзэж байна.
За Японд вирусний тархалт өндөр байгаа. За гэхдээ Япон улс бол бүх талын хүчин чармайлтыг маш өндөр түвшинд авч хэрэгжүүлж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бол Япон улсыг вирусний тархалтыг сааруулж чадна гэдэгт бол итгэж байна. Япон улсын анагаах ухааны салбар бол одоо энэ вирусний эсрэг тэмцэлд бол маш үр дүнтэй одоо арга ажиллагаа явуулж байна гэдэг ийм байр суурь илэрхийлжээ. За хэдийгээр Хятадаас бусад улс орнуудад COVID-19-ийн халдвар нэмэгдэх хандлагатай байгаа ч гэсэн олон улсын анагаах ухааны салбарынхан коронавирусыг дарах арга ухаанаа олж ойрын үед одоо дарах ийм вакцин гаргаж авч чадна гэдэгт найдаж байгаагаан Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлага хэвлэлийн баг хурал зарлах үеэрээ мэдгдсэн байна. За мөн Дэлхийн банк коронавирусний тархалтаас улбаатай эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах үүднээс бас хөгжиж байгаа улс орнуудыг дэмжих богино хугацааны санхүүжилт олгох 12 тэрбум Америк долларын багц хөтөлбөр зарлаж байна. Энэ санхүүжилтийг хөгжиж байгаа улс орнуудын эрүүл мэндийн үйлчилгээг нэмэгдүүлэх одоо вирусний тархалтыг хянах, мэдээллийг өргөжүүлэх, эмч сувилагч нарыг сургах зэрэгт зарж дэлээс таамаглаж үзүүллээ. За баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байгаа нүзэгч та бүхэнд одоо цагаан гарын мэдээ хүргэе. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.